Бодлого энэ тэгш тэглийн нэг шийдэн ийм болвол C-г олгож байна. За, энэ комплекс тоон шийдтэй юм байна. За, x1 шийдтэй. X1 шийдэн нэг дээр нэмдэг нь 2 и юм бол түүний нөгөө шийдэн буюу хоёрдугаар шийдэн түүнийхээ хосмог тоо буюу нэгээс хасах нь 2 и байна гэсэн. За, тэгвэл квадрат тэгш тэгэл дээр Витийн теоремээс x1 x2 хоёр язгууруудын нийлбэр нь хасах b хуваах нь а байдаг. Буюу бидний а 1 учраас энийг шууд хасах b авч. Тэгвэл x1 x2 буюу язгууруудын үржүүр нь c хуваах нь а байдаг. А 1 учраас c-тэй тэнцүү байна гэсэн. Одоо тэгвэл бид нар энэ Витийн теоремын хоёр дахь нөхцөл ёсоор c тэнцүү нэг дээр нэмэх нь 2e үрждэг нь нэгээс хасах нь 2e. За, комплекс тоог тухайн тоог нь хосмог тоогоор үржүүлчихээр бодит хэсгийн квадрат дээр хуурмаг хэсгийн квадратын нэмсэнтэй тэнцүү буюу бидний хариу 5 гээд D хариулт байна..